Come on, y'all. Let's rock. Нэвтрүүлэг үргэлж хэлж байна. Бид Umbrella нэрийн сэтгүүлээ худалдаанд гаргаад удаагүй байгаа. Та өөрт хамгийн ойрхон байрлах дэлгүүрүүдээс Umbrella сэтгүүлийг худалдан авч унших боломжтой. Сэтгүүл өөртөө их олон зүйлийг багтаасан байгаа. Та сонирхоод үзээрэй. Umbrella нэвтрүүлгээр гардаг, радиогоор авдаг мэдээллүүд бүгд сэтгүүл багтсан байгаа. Бас Umbrella тайванаар шахаагаар аялсан мэдээллүүдээ сэтгүүлийн хуудаснаа болгосон байгаа. Та заавал уншиж үзээрэй. Одоо нэвтрүүлгээ өргөжлүүлээ. Бид студидтэй Дуучин Анууг урьсан байгаа. Дуучин Анугийн шинэ клип гарсан байгаа. Бас шинэ уран бүтээлийн их олон фэнүүд нь удаан хугацаанд хүлээсэн гэж хэлсдэггүй болов гэж ядж байна. Ингээд Дуучин Анууг та бүхэнтэй уулзъя. Шинэ клипийн хүргээ. За үзэгчдээ тэгэхээр Umbrella Music хөгжим мэдээлэл хөтөлбөр та бүхэнтэй Дуучин Анууг уулзах гэж байна. Бид уулзаагүй нэлээд удсан байгаа. Арай минь төргий. За баярлалаа арай минь. Тэгээд уулзалгүй удлаа гэсэн татдхлыг маш олон хүмүүсээс авч байгаа. Тэгээд хэсэг хугацаанд уран бүтээлээс завсарлаг авсан. Тэгээд эргээд уран бүтээлдээ орж байна. Тэгээд өнөөдөр та бүхэндээ бас шинэ уран бүтээлтэйг ирсэн байгаа. Гэхдээ ер нь хамтлаг уран бүтээлд үзэгчдээ хувьд чимээгүй байна гэдэг мессежийг авдаг боловч тэд чимээгүй байдгүй. Үргэлж уран бүтээлээ хийсээр байдаг, ирэл хагуул хийсээр байдаг. Тэгэхээр энэ хугацаанд ер нь юу хийв? Өнгөрсөн хугацаанд бол яг хүүхнийхээ хөгжилд баг зэрэг цаг гаргалаа. Тасралтгүй бас нэг хэсэг ажилтаа байжгаад өөрийнхөө бас хөгжилтэй нөх хүүхнийхээ амьдрал болон бусад зүйлтэй цаг гаргахаа марцсан байна. Тэгээд хэсэг хугацаанд амралт тавлаа, тий. Өөрийнхөө эрүүл мэндэд бас цаг гаргалаа. Гэхдээ яг зулагийн маань хэлдгээр нөх уран бүтээлээсээ хатал зүр сэтгэлээрээ холдож чадахгүй. Байнгын энэ тэнд явсан гадагшаа явсан ч тэр тий. Уран бүтээлийн талаар шинэ одоо сорогог санаа бас эргэлхийлж явж байлаа. Тэгэхээр өнөөдөр Анугийн хувьд үзэгчдэд шинэ клиптэй ирсэн байгаа. Маш гоё клиптэй. Wanted гэсэн сүлээд бас нэлийн хүч авж байгаа студид клипээ хийлгэсэн байна. За тэгээд Окигийн ай Дуучин би гэсэн үг маш гоё дуу гарсан байна. Дэлгэцийн бүтээлтэй болсон байна. Тэгэхээр өнөөдөр хүрч байгаа уран бүтээлийн тухайд маань дуу маань бараг 2-3 сарын хугацаанд бэлтгэгдэж гарсан. Тэгээд Аранжуушин Коки маань ай хөгжмөө хийсэн байгаа. Тэгээд дууралт бол бас их сайн. Дууралтыг маань цэрэн хийсэн. Дээрэс нь үгийг маань бол BX хийсэн. BX маань болохоор бас залуу хүмүүсийн хувьд бол хоёлаа нийлж байгаа санаагаа нэгтгэж байгаа тий. Энэ дууны утга агуулгыг бас их өөр байлгыг хүмүүст нэг зүйлийг хэлээ тий. Кэсэн үднээсээ хийсэн. Тэгээд үгний хувьд бол надад их таалагдж байгаа. Шийдэмгээ тий бас хэлэх санаатай, цаана бас агууламжтай байна. Бас их таалагдж байгаа. Клипний хувьд бол Wanted Studio-ийн залуучууд хийсэн. Бид нар бас сайн баг бүрдүүлээд 2 хоногийн дотор зураг автуудыг бүгдийг хийсэн байна. 2 орой 6-аас одоо өөрийн нэг 3-4 цаг хүртэл ч юм уу тий үргэлжлээ зураг авч байлаа. Мэдээж энд бол маш олон хүмүүс юм. Одоо ажиллагаа, хамтын ажиллагаа тий зүр сэтгэл бас нэгдэж ажиллана тийм ажиллагаа байгаа. Жишээлбэл Мөгий салааны хамт олон тий бүх мейкапыг одоо хийсэн маа. Мөн Түнчлэн Шайн салааны хамт олон тий бүхэл оройжонгоо одоо үсийг маань маш олон төрлөөр засаж тий нэг доороо маш олон хувиргалтуудыг бас хийж байлаа. Мөн одоо Макс гэдэг дизайнер байгаа. Урлах эрдэмтэд зургуулыг төгссөн. Авиастик дизайнер маань клипэн маань зориж детал болгоныг тий өөрийнхөө урууханыг шингээж одоо хувцнууд энэ бас хийж өгсөн байгаа. Энэ мэдрэл маш олон хүмүүсийн тий хөдөлмөр шингэсэн ийм клип байгаа. Гэтэ бид нар клипийг бол маш богино хугацаанд ба бэлтгэл сайтаар хэрхэн яаж хийж болдог вэ гэдгийг энэ клипээр харуулсан. Wanted Studio хувьд бол надад маш олон зүйлүүд нь таалагдсан. Энэ хамт олны тэр графикийн даваа ажиллаж байгаа ажлын хуваарлалт те мөн хийх ажлаа үнэхээр сайн мэдэрч хийж байгаа. Ажилдаа сэтгэлээ шингэж байгаа нэг таалагдлаа. Бидрийн клипний тухайд хэм бол камерман өөрө болор дуранг баш ашиглаж анхудаа хийсэн. Тэгээд энэ дурууны дурангийн бас гайхамшиг гэж байлаа тий. Дүрсийг бол маш сайн нэгтрэлтэйгээр одоо ямар нэгэн эффекттэй засваргүйгээр үнэхээр гайхалтай харагдуулж чаддаг юм байлээ. Тэгээд төвшөлтөө технологиг бас ашигласан. Энэ мэтчлэн бас клипнээс бас онцлог зүйлүүдийг мэдээд цаашлаад клип сонирхогч, видео сонирхогч залуучууд маань өөртөө ажиллах байх гэж бодож байна. Тэгэхээр би богинохон биш хугацаа байх гэж бодож байна. Сайхан Дуучин Анутай ярьж исэн. Анугаад V студ дээр бас адилхан яг л нөгөө Canon-ы аппаратыг ашиглаж клип хийж гин гэдэг шоум яг дийдэж хаад Ану яг тэр үед клипээ гаргаж исэн тий. Тэгэхээр өнөөдөр бас яг энэ технологийн хувьд бол төвшөлттэй
талыг ажилласан байна. Тэгээд мэдээж уран бүтээлч хүн болгон ийм зүйлийг эрэлхийлэн сайн клип гаргахын тулд сайн техник тоногдох хөрөмж хэрэгтэй. Тэгэхээр ямар ч байсан энэ клип, клипний хувьд бол маш гайхалтай гоё клип бүтээгдсэн байгаа. Та бүхэн хийх хүмүүсийн дараа хараарай. Тэгээд мэдээж дуу чи уран бүтээлчийн зүгээс бол их гоё фэшнлэг яг л орчин үеигээ мэдэрч чадсан ийм клип болсон. Уран бүтээлийн тухай дэх юм бол My ABC гэдэг цомогт нь single цомогнод гаргах чад энэ цомогт багцсан уран бүтээл байгаа. Энэ талаар хоёлаа ярив те. За тэлгүй хав тэгээд цомог гаргалгүй бас баг зэрэг утсан байна. Тэгэхээр одоо энэ удаад бол он гаргаад My ABC нэртэй буюу Анугийн цагаан толгой маягийн те утга агуулгатай цомогийг гаргах гэж байна. Тэгээд цомог бол бас их одоо өвөрмөц мэдээж бас фэшн тал руугаа тий уран бүтээлч хүнийг бас нөгөө стил имиж гэдэг зүйлгээр төсөөлөх аргагүй. Тэгэхээр мэрэгжлийн стилистүүд ажиллаад энэ цамгийн өнгө төрхийг маш их өөр байлаа гаргаж байгаа. Харагдах байдлаас тийм аа нөгөө талаар сонсох үлдэж байгаа тэр уран бүтээлийн талд ч ихсэн их чанартай өвөрмөс шинэлэг дууралтууд орсон. Хөгжмийн хувьд бол бас цоо шин байхаар бэлтгэж хийж байгаа. Тэгээ утгаас өвлийн одоо сэтгэвтэй нэгэн дууны маань клип бас үзэгчдийн маань хүртэл олно. Мэдээж уламжлал ясаар Umbrella Music-ийн үзэгчдэд хамгийн түрүүнд хүргэх болно. Тэгээ энэ удаад бас та бүхэндээ Function Minutes нэртэй клиптэй ярьсан байгаа. За тэгээд үзэгч та бүхэн дуучин ханагийн шинэ клипийг хитгэн хүчин дараа үзэх гэж байна. Бид хамтлаг уран бүтээлч тэгэхээр шин шин уран бүтээлүүдийг цаг алдалгүй хүргэхийг зорьдог. Тэг өнөөдөр нэвтрүүлэг ярмаан дамжуулаад үзэгчдэд сайхан шинэ уран бүтээл өргөж байгаад их баярлалаа. Уран бүтээлчтэй амжилт төсөй. Дараагийн шинэ уран бүтээлээр бид та бүхэн тэргээд уулзах болно. За маш их баярлалаа. Та бүхэн клипийг үлээ авч ийдсэн үү?
stand there and watch me burn. That's all. Нефтрүүлэг маань 50 оноос танд хүрчээ. Salud. Un saludo para toda la gente de Mongolia, Taiwán. Илүү хүчтэй юм шиг санагдсан гадаа. Ирхэм үзэгчтэй Umbrella Fashion Manhunt International 2000 гарвыг тун утгагүй таних хүргэнэ. Umbrella Fashion.